За, сайн байцгаана уу? Намайг Баяраа Хөхтэй Саралтия гэдэг. Нийслэлийн ерөнхий боловсролын 53 дугаар сургуулийн 12 дугаар ангид суралцдаг. Би өнөөдөр та бүхэндээ тэгж бус гараанаас оргил гэх сэдвээрээ танилцуулах гэж болсондоо туг их баяртай байна. Би өнөр бүр хүүхдийн төвд өссөн. Магадгүй та бүхний зарим нь манай төвийг сайн мэдхгүй байх. Энэ газар нь хүнд нөхцөл байдлын улмаас аав ээжтэйгээ байх боломжгүй хүүхдүүд байдаг бөгөөд хүүхэд бүрийг халамжилж, хайрлаж, амьдралын их замд нь амжилттай гаргадаг газар гэж тайлбарлавал та бүхэнд л ойр санагдах байх. Би 13 настайдаа анх өнөр бүр хүүхдийн төвд ирж исэн. Багш нар маань биднийг үргэлж зөв зүйлд урайлж, зөв замд нь ингэж чиглүүлж өгдөг байсан. Жид зүгээр анх одоогоос 3 жилийн өмнө хичээлж эхэлсэн. Та бүхний мэдхээр Ангууч ах Баттүр ах маань манай төвд спортын дугуйланд нээж өгсөн. Би тэр спортын дугуйланд нь бүртгүүлснээр миний спортын ингэж замнал эхэлсэн байгаа. Тэгээд жид зүгийн улсын аваргын тэмцээнээс, олон улсын нээлттэй тэмцээнээс медаль хүртсэн. Монгол улсын ерөнхийлөгчийн тусламжтайгаар Абу Даби хотноо зохион байгуулсан дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс харамсалтайгаар медаль авч чадаагүй ч гэсэн туршлагаасаа илүү их суралцаж илүү их хичээх болсон. Ирээдүйд би дэлхийн хамгийн том тэмцээнд оролцож их орныхон бахархал болсон охин болохыг хүсдэг. Энэ мөрөөдлийнхөө төлөө хизээж бууж өгөхгүй. Учир нь би ирээдүйн аваг анхаарал хандуулсанд баярлалаа.